Бидний ард харагдаж байгаа баян зүрхт өрхт байрлах төрийн банкнд бол зэсэгтэй этгээдүүд халдсан байгаа. Тэгэхээр ер нь бол банк за шатхан цөөх станцууд зэрэг бэлэн мөнгө ихээр төвлөрсөн байдаг газруудад ийм этгээдүүд халдаж дээрэмсэн болоод дүрт хэрэг нь энэ болж байгаа юм. За тийм учраас цагдаагийн байгууллагаас эдгээр газруудыг бол юун төрөнд харуул хамгаалалтаа маш сайн сайжруулах хэрэгтэй гэдэг зүйлийг хэлж байгаа юм. Өнгөрсөн оны 12 дугаар сарын 14-ний өдөр худалдаа хөгжлийн банкны 5 шаардах салбарт 2 этгээд халдаж 400 орчим сая төгрөг дээрэмдсэн хэрэг гарсан. Гэмт этгээдүүдийг баривчилж банкны хохирлыг багтуулсан. За хэргийг одоогор үргэлжлүүлэн шалгаж байгаа юм а. 10 удахын хоногийн дараа хангул дүүрэгт байрлах капитал банкнд мөн л гэмт этгээд халдаж 14 сая төгрөг дээрэмдсэн. За тухайн хэргийг үйлцсэн этгээдийг өнөөдрийн хүртэл улс орон даяар 90 сурвалжилж байгаа юм а. Эдгээр хэрэг намжаагүй байхад банк халдлагад өртсөн хэрэг дахин гарсан нь арилжааны банкуудын харуул хамгаалалт сул Нөгөө төгөр иргэдийн амьдралд ороотж байгаагийн илрэл гэж цагдаагийн байгууллагаас үзэж байна. Хэргийг тодруулбал 3 дугаар сарын 7-ны өдөр Баянзүрх дүүргийн 7 дугаар хорооны нутагт байрлах төрийн банкнд галц зэвсэг агссан этгээд халдаж бэлэн мөнгө дээрэмдэж байсныг үйлдэлээр нь баривчилжээ. За хэргийг Төв аймгийн Харьяат эрхэлсэн тодорхой ажилгүй 30 настай Б гэгч бусдтай бүлэглэн үйлдсэн нь тогтогдсон байна. Энэ хэрэг дээр бол Баянзүрх дүүргийн цагдаагийн 2 дугаар л зэрүүг эрэг үсгийн шалгалтын ажиллагаа хийгдэж байна. Эдмүрийн баримтаар ашиглаж байсан галц зэвсэг болон бүсдэд зүйлсийг хураан авсан мөрдөн байцлын ажиллагаа эхлээ явагдаж байна. Монгол улсын эрүүгийн хуулийн тусгаангийн 147-д зааснаар эрүүг эрүүг үсгэн шалгалтын ажиллагаа хийгдэж байна. Банк, бус төрийн бус байгууллага, ломбард, бензин түгээгүүрийн газар гэх мэт ийм газрууд л энэ харуул хамгаалалтаа сайжруулах зайлшгүй шаардлагатай байна. Камерын хяналтын системийг стандартын дагуу ашиглах, тавих. Нөгөө төгөр бол харуул хамгаалтын ажилтан гэдгийг манаач биш, яг харуул хамгаалтын мэрэгдсэн юм ажилтан тавих зайлшгүй шаардлагатай. Гэмт этгээдээс эдмүрийн баримтаар хураасан галц зэвсэг эртний тайрсан буу байсан гэн за одоогор галц зэвсгийг хаанаас авсан гэдгийг тогтоохоор ажиллаж байгаа юм а. Дээрмийн хэрэг үлдэгтэй галц зэвсэг ашигласан бол онц хүнд гисэн санкцт хамаарч 15 хүртэлх жил хорих ял оноохоор хуулинд заасан байдаг байна. За дээр хэрэгүүдээс сургамж авч арилжааны банкуд харуул хамгаалалтын ажилтнуудаа илүү мэрэгшүүлж камержуулалтаа сайжруулах шаардлага байгаа юм а.